За Сингацэр оюу толгойн далд уурхайн бүтээн байгуулалтын зардлын хэтрэлтийн асуудлаар хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гаргуулахар болсон байна. Шинжээчдэд өгөх ажлын төлөвлөгөөг засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн батлах юм. Засгийн газрын мэдээллээс үзвэл оюу толгойн далд уурхайн бүтээн байгуулалтын зардлын хэмжээг нийт 5.3 тэрбум доллар байхаар анх төлөвлөж байсан боловч Өнгөрсөн хугацаанд 30% хэтэрч 6.7 сая доллар төрсөн байна. За тухайн зардлын хэтрэлтийн шалтгааныг тогтоох шаардлагатай хөрөнгө оруулагч талаас гаргасан тайлбар үндэслэл муутай байна гэж засгийн газрын ажлын хэсгийнхэн үзэж байна. За Rio Tinto компани тэр эзэмшдэг Turkish хэлийн жижиг хувьцаа эзэмшигчид Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк мужийн шүүхэд нэхэмжлэл гаргасан байгаа. Жижиг хувьцаа эзэмшигчдийн шүүхэд өгсөн нэхэмжлэлд оюу толгой төсөлд ажиллаж байсан нэр бүхий 12 ажилтныг гэрчийн мэдүүлэг өгүүлж мэдээлэл өгүүлж далд уурхайн зардал хэтэрсэн бодит шалтгааныг Rio Tinto нуун дарагдуулсан гэсэн асуудлыг хөндөж тавиад одоо энэ асуудал яригдчихж байгаа. 2012 оноос хойш Rio Tinto оюу толгойн төслийн геолог, геотехникийн нөхцөл байдлыг мэдхийн дээр мэдэж байсан. Геологийн хүндрэл гэдэг нь худал яриа юм а гэсэн юм мэдүүлгийг өгсөн баг. А тэгээ Монгол Сэнсийн газрын хувьд бол ерөнхийдөө энэ далд уурхайн зардал хэтэрсэн асуудал төслийн үр өгөөжид маш сүргээр нөлөөлж байгаа учраас энэ асуудлыг нэлээд уус хөртэй судалж тодорхой эргэлзээ гаргасан одоо бас шийдлүүдийг гаргах хэрэгтэй байна гэдэг хөндлөнгийн шинжээчийн бас дүгнэлт гаргалыг гэсэн байгаа. За хууль зүйн дотоод хэргийн сайдын тайлбарлаж байгаагаар бол оюу толгойн далд уурхайн бүтээн байгуулалтын зардлын хэтрэлт нь хөрөнгө оруулагчийн алдаанаас хамаарсан байх магадлалтай гэж засгийн газар үзсэн байна. За анх төлөвлснөр бол далд уурхайн олборлолтын ажил одоогоос 2-3 сарын өмнө эхэлсэн байх учиртай. Гэвч олборлолтын ажил 2022 оны 10-р сар хүртэл хойшилсан. Үүнээс хамаарч Монголын талд ноогдох татвар төлөлт бас ноогдол ашиг хүртэх хугацаа хойшлох нөхцөл байдал үүсэж байна гэдгийг засгийн газрын ажлын хэсгийн хүмүүс мэдгдээд байгаа юм.